Энэ цэцэг болохоор төрсөн өдрөөр дүү нарын өгсөн цэцэг байхгүй юу? Тэгээд юуг нь савыг нь сольж хийх чинь жижигдээд бүр үндсийг аймар барьчихсан байна гэж. Тэгээд сая Daiso-гоос ийм шороо авчихсан, бэлэн шороо. Тэгээ энэ том саванд сул. Энэ цэцгийг одоо энэ саванд, өмнө нь энд бас цэцэг мэцэг тарьж ирсэн. Энэ сав руу шилжүүлж хийх чинь. Шороогоо ямар ч гэсэн дэвсээд. Ийм л байгаа юм байна л даа. Бараг шороо авахгүй бүтэн үндэс болчихсон байна юм. Том саванд шилжүүлж шороо. Хөрсийг дадуулсан байна гэнэ. Орой дахиж хөрс нэмж авч аваад нэмж хийгээд энэ араа тал нь ороог байгаад дахиж нэммээр юм биш шороо юм. Тэгээ савын айгу томх болов гэсэн чинь бараг таарсан байна шүү. Айгу хөөрхөн цэцэг ямар нэртэй гэлээ? Гудал муу юм уу? Гудал ч арай өөр үтэл. Та өчигдөр өөр нэр хэлээ.